За, сайн байцгаана. Өнөөдрийн хичээл дээр бугуйгаа бариулсан үед яаж гараа авах вэ гэдэг ийм барьцыг тайлбарлах гэж байна. За, өнөөдөр барьцыг бугуйг дээрээс буюу доороос барьсан үед. За, энэ доороос барьсан үед бариулсан гараа гаран дээрээс барьсан гарыг өөр нөгөө бугуйгаар барьж урагшаа алхаж тохойгоо нийлүүлж өөрийнхөө барьцыг авна. За, энэ маягаар. За, нөгөө гарыг барьсан үед мөн зөрж атгаж урагш нь тохойгоо нийлүүлж урагшаа алхаж өөрийнхөө барьцаар үндсэн барьцаар урагшаа орно. За, одоо дээрээс барьсан үед яах вэ? Дээрээс барьсан үед мөн дотогшоо нугалж дахин нөгөө бугуйнаас барьж тохой нийлүүлж урдаас шахаж барина. А нөгөө гарыг ингэсэн үед мөн дотогшоо нийлүүлж бугуйгаа бариулсан бугуйн дээрээс ахиж бугуйгаа атгаж нөгөө тийшээ зөрж алхаж өөрийнхөө барьцыг барина. За, одоо хоёулаа ахиад үзүүлнэ. Ахиад сайн анхааралтай. За, доороос барьлаа, атгалаа. Өөрийнхөө барьцыг авлаа. За, нөгөө гарыг атгалаа, барьлаа, мөн урдаас нь атгалаа. За, дээрээс барихад мөн дотогшоо татлаа, шахаж орлоо. За, нөгөө гарыг дээрээс атгахад мөн барьлаа, дахин шахаж орлоо. За, энэ маягаар өөрийнхөө барьцыг авч ингэж хүнтэй барилдана. За, энэ хичээлийг үзүүлсэн Анхбаяр Сонгинохайрхан дүүргийн сүрийн шигшээ багийн тамирчин Анхбаяр Зүүнбилэг хоёртоо баярлалаа. За, баяртай.